Эдлийн гишүүн Ган Хүйэг. Тэгэхээр ярилцлагаа сэдвүүд би өнөөгийн эдийн засгийг хэрхэн өөрчилж болох вэ гэдэг дээр тантай ярилцъя гэж утсан. Та бас улсын хурлд төсөв эдийн засгийн байнгаараа бас ахалж байсан хүн. Тэгэхээр ер нь өрөөсгөл бүтцтэй гэдэг юм уу, энэ эдийн засгийн цаашдын чиг хандлагыг та ер нь хэрхэн харж тодорхойж бас эрүүл олон тулгуурт эдийн засаг болохын тулд ямар ямар алхмуудыг хийх ёстой гэж шалж байгаа байна. Ер нь бол нэг хоёр л асуудал байгаа. Нэгдүгээрт эдийн засаг өсөж байгаа нь үнэн. Тэгээд тэр өсөлтийн шалтгаан нь юу байна гэдэг нэг ийм асуудал байгаа. Эдийн засаг өсөх, эдийн засгийн өсөлтийг илэрхийлдэг нь манайхан дотоодын нийт бүтээгдэхүүн. Яг тэр дотроо бол үндэсний нийт бүтээгдэхүүн, тэгээд гадаадын хөрөнгө оруулалт гэж ангилж болно л доо. Тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүнтэй холбоотой бүх үзүүлэлтүүд, төсөв санхүүгийн бүх үзүүлэлтүүд шууд хамаарч гардаг. Тэгэхээр эдийн засгийн өсөлт бол ерөөсөө дотоодын нийт бүтээгдэхүүнээр илэрхийлэгдэж байна гэж ингэж болно. За тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүн шил 19% өснө гэхдээ төсвийн орлого, зарлага, алдагдал, мөн үр дэл энэ бүхэн яг тэр тоотой шууд хамааралтай өсөж байгаа. Тэгэхээр хэрэв эдийн засгийн өсөлт нь өөрөө хөөс өсөлт байх юм асуудалтай болж байгаа. Тэгээ хөөсөн өсөлт гэдэг дээр юу хэлээд байдг вэ гэхээр яг зүгээр энэ бол шин томьёолч биш. Дэлхийд аяараа мэдж байгаа. Тэг ийм л асуудал. Ёмны үнийн өсөлт альдраг нөлөөтэй байна вэ гэдэг ийм асуудал. Тэгээд хоёрт нь гадаадын хөрөнгө оруулалтын асуудал. Гадаадын хөрөнгө оруулалт орж ирээд тэгээд ямар хугацаанд ашиг авах юм бэ гэдэг ийм асуултыг үзэх шаардлагатай байна л да. Тэгээд Монгол улсын тухайд бол эдийн засгийн өсөлтөнд бол үнэхээр ёмны үнийн өсөлт их нөлөөтэй. Тэг. Зөвөр одоо бид нүүд ингээл аваад үзэхэд яг өнөөдрийн байдлаар өнөөдрийн байдлыг 2011 онтой харьцуулахад бол инфляц 17% байна. Энэ үл өөрөвлөл бүх зардал 17% нэмэгдсэн гэсэн үг. За дээр нь бид чинь дэлхийд байхгүй банкны зээлийн хөдөлгөлтөг болсон. Дунджаар 20% байна. Гэх зүйлээ тэг. Тэгэхээр Монгол улс өөрөө зах зээл багтаа учраас юуны үнийн өсөлт их байна гэхэл энэ жил жишээлбэл махны үнэ гэхэд 3 дахин нэмэгдсэн тийм ээ. Тэгээд яг өнөөгийн байгаа инфляцит бол ерөөс мах дангаараа 80% нөлөөтэй. За тэгээд уламжлалт нэг хідэн инфляц хөөрөгдөг юмнууд байх. За одоо ингээд бүтээн байгуулалтын ажил ид өрнө. За 5 сарын 1-ээс 12 сарын 1 хүртэл явагддаг. Тий, барилгын материал үн. Тэр дотроо нөгөө гол одоо стратегийн бүтээгдэхүүн тооцогддог. А цемент төмөр хийсэн. Тэгээд тэр зөвлөг нь уг нь төвхөд нь Монголд байдаг. А цементийн төвүүд бол хангалттай байгаа. А төмрийн төмөр хийц төмөрлөгийн төвхөд бол хангалттай байгаа. Кокс ч нүрс. А төмрийн хөдөр хоёр гол нь бус юм ч бүгд байгаа. Гэтэл яг өөрийнхөө хэрэгцээний нэг за 25-35% саяны хоёр гол төрлийн барилгын материал төр тэг шангаж байгаа. Тэгэхээр та энэ гацыг юу гэж харж байгаа вэ? Тэнгүү ерөөсөө босруулах үйлдэл. Тэ босруулах үйлдрийн л асуудал байна. Тэгэхээр үнэнд нөлөөлдөг бас нэг чухал зүйл бол шатхуун тий. Бидний шатхуунаас баян хамааралтай явсаарч ирсэн одоо ч тийм байгаа. Та юу нэ шатхууны үнийг зохицуулах талаар бас нэг санал гаргаад байгаа л да. Тэрийг үзвчтэй болцоч. За тэгээ юу яг уу зөвөр Монгол улсын тухайд бол одоогор бол 100% экспортын хараат байгаа. Экспортын хараат үе нэг орноос хараат байгаа. За уг нь бол түүхийн нефт гарч байна. Тэ түүхийн нефт бол гарч байна. Тэгээд тэрийг уг нь бол босруулах тийм төвчөнд бол ирдсэн. Тэгтэл нөгөө бүтээгдэхүүн хуваах гэдэг нь жаахан цохимжгүй. Одоо шилбэл 40-60% нийт борлуулалтаа хуваа гэхэд 60% түүхийг нь аваад гарчиж болохоор юм шиг. Аав нь бол ингэж болохгүй юм байгаа. Энийг энэ газрын тосны тухай хуульд өөрчлөлт оруулад Монголд дараагийн босруулах үйлдвэр байгуулсан тохиолдолд зах зээлийн үнээр тэргийн үйл нийлүүлэх энэ үүргийг сая тэр стратегийн ач холбогдлын салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хуульд энийг хийж өгсөн гэдэг нэг ийм асуудал байна. За энэ бол одоо саяны 4 жил яриад бас нэг өлөгтэй явсангүй юм. Улсын хурл цаасан дээр шийдвэр гараад засгийн газрын төвшөнд одоо бас цаасан дээр байгаа. Энэ бол цаашаа явах. Тэгээд одоо бид нүүж яаж ирэхээр ерөөсөө л өөрсдийн чадах юм бол засгийн газрын хооронд маш тийм одоо сайн нөхцөлтэй гэрээ ихтэй шатгууны тухайд бол тэгээд ер нь бол дэлхийн дээр байгаа нэг 200 гаруй улс орны чинь 80 гаруй хувь нь бүгдөө
сэтгүүний импортлогч орн байгаа л да. Тэгэхээр дэлхийн нийтээр харилцдаг хил байгаа. Тэр нь яаж юм гэхээр өөрөвл эдийн засгийн байгууллагын нөгөө талаас юу шатхан газрын тос олборлдог орнуудын дүрм журм байна л да. Тэгэхээр тэн дээр бол уг нь бол 6 сар, 9 сар, 12 сар, за 2 жил. Энэ хугацаанд бол ямар ч байсан доктортай энэ үнээрээ нийлүүлнэ гэдэг тэр санхүүгийн хэлцээр гэрээний ийм нүд байдгүй байх гэж доктортай байдлын гэрээг явуулдаг. Тэгэл манайхан хийдгүү. А очоод өөрснөө өөрсөлдөж авдаг. Гэхдээ тэгэхээр яг оруулж ирж байгаа үн тэр экспортлж байгаа Оросоос наашинд гаргахад төлж байгаа экспортын татварын тэр зэрэг явдалтай юм биш. Тийм учраас сайн нэг улсын хурлын тогтоол гаргаад за та нар энийг Оросын холбооны талтай энэ дэлхийн нийтэд өөрөөр дүрм журамтай юм салбараа. Тийм учраас засгийн газрын төвшөнд яг тэр үн мөн тодорхой болгоо гэдэг ийм асуулт хэлсэн. Хоёрдугаар тэр нийт боцруулах үйлдвэр барих байгаа асуудал нь бас нэг асуудал байна. Тэр нь юу юм гэхээр энэ шатхуун импортлогчдын сонирхол байна уу гэдэг асуудлыг бас улс төрчд нийлэн ярьдаг юм байна лээ. Тэрнийг бас өгөөсөх боломж. Тий, өгөөсөх боломжгүй гэдэг. Ер нь бол яг өнөөгийн байдал нь шилэл одоо ирэх барьж байгаа намын одоо гол хандвардагч гэдэг юм уу? А бах хурлынх нь гэсэн үг гэдэг юм уу? Асуудал бол бас одоо үнэхээр гол манай шатхууны зах зээлийн одоо том аж ахуй нэг зүйл байгаа шүү дээ тий. Дараагийн нэг асуудал нь бас нэг сонин юм болдго юм аа. Тэгээ энэ юу болсон гэхээр 2009 онд бид нүүд одоо манай импортлж байгаа нэг тэрүүн тонд байгаа шатхуун баг. Тэгээ тэр чинь нэг онцгой алан татвартай байдаг. Угаасаа татвартай байхгүй бол эрсдэлтэй. Аа нөгөө хэд өсчих юм бол дэлхийн зах зээл хэд өсчих юм бол татвараар зохицуулдаг. Өсөөг үед нь татвараа авч явдаг ийм зохицуулт байх хэрэгтэй. Тэгээд за ерөөс улсын хурл удаа дараалан ингээд хууль өөрчлөлт оруулж явах гэм юм байна. За та бүхэнд энэ татрын интервал өгч. Тэгээд та бүхэн тэндээ зохицуулж байгаа. Тий. Ингээд одоо дэлхийн зах зээлээс хамааруулаад 1 тэрүм тон шатхууныхаа тэр онцгой алан татврыг зохицуулж гараа гэдэг өгсөн чинь сая 12 оны 1 сард үдсэн чинь байхгүй бүх татвараа чөлөөлөө тавьчих тэг байдгүй. За тэгээд нөгөө шатхуус эдлэн бөө юм болсон тий. За тэгээд судалгаа хийл. Судалгаагаа тавьсан чинь тэр 1 тэрүм тооных нь 60% нь дээдлэлт биш. Аа тэр 60% дотроо 70 гаруй хувь нь бөөний худалдаа. Аа. Бөөний худалдаа гэдэг нь өөр тэр бөөний худалдаа дотор 80% нь ерөөсөө уулуурхан том компаниуд. Тэгээд мяа төмөр зам шиг юм байгаа. Хамгийн хэрэглэгч. Тий. Тэгэхээр энэ том хэрэглэгчдийг бөөний худалдаа өгчдгийг татвараа чөлөөлөх угаасаа шаардлага байхгүй. Аа. Шатхуун импортлогч татвартай үнээр нийлүүлнэ. А нөгөө компаниуд бол тэр татврыг орсон үнээр зардалтай шингээх л явцдаг. Энэ бол ерөөсө хаанч байдаг хэрэг. Тэгэхээр хэрэглэгчээс шалтгаалсан ялгууртай татварыг бодлоо. Тэгсэн чинь өөрөөлөл энийг бол өөрөөлөл засгийн газар одоо мэдчихэж байгаа шүү дээ. Мэдээд уг нь шууд оруулаад ирэх ёстой л байхгүй юу? Тэгтэл оруулж ирэв. За тэгэхэд бид энэ бөөний үнэн дээр нь татвартай болгоё. Тэгвэл онцгой алан татвартай бай. Зэжиглэн дээр нь л хөнгөлт үзүүл. Тэгвэл оо 30% байна шүү дээ тий. Тэр жижиглэн дээр бол өрсөлтийн хувьс. А тэгвэл банкны доктортой байна. А тэгээд тэр татварын сая улсын хурлын дараа дөрвөн барьсан. Ер нь дараагийн шинэ улсын хурл хэлцэхэд бэлэн болох юм байна. Тэгээд нэг шинэ холбоотой олон асуудал их нэгэн шинэ шийдвэр гарах хэрэгтэй болсон. Сайн тогтоол гарсан нэг тэр бөөний аж ахуйн нэгжүүдээс зүгээр онцгой алан татварын ахад нэг 100 сая долларын асуудал байгаа. Хөө жил болгон улсын төсөв тим орлого орох ийм боломж бүрдэж байгаа. Тэгээ ер нь бол энэ шатхууны асуудлыг анхаарал татсан асуудал. Тэр 17 тэрм асуудал ихэх нот асуудал. Өөрөөр бол засгийн газарт хүчтэй лоббитэй байл засгийн газрыг хөдөлгөө байцсан байна гэдэг нь ойлгомжтой л байгаа шүү дээ. Аа. Төсвийн байгаль орны сүүлийн бодлолд бас нэг асуулга тавьж ирсэн та. Оюутлахын компани анхны хөрөнгө оруулалтын нөхцөлийн дараа манай улс 51% авна гэж анхны хөрөнгө оруулалт гэдгийг ер нь хэн тодорхойлж байгаа юм бэ? Яаж ойлгож байгаа? Тэр компани чинь 100 мянган ам долллараар нэг машин аруулж ирчээ 500 мянган ам доллар үнэлгээд анхны хөрөнгө оруулалтаа өсгөх гээд тийм хандлага байна. Энийг юу хин хямжин хин тооцож чинь гэдэг асуултыг тавьж ирсэн л та. Энэ бол гарцаагүй бодох хэвээр асуулт. Гарцаагүй бодох хэвээр асуулт. Тэгэхээр анхны хөрөнгө оруулалт гэдэг үг бол зүгээр хөрөнгө оруулалт гэдэг үгээс нэг үгний зөрүүтэй байна тий. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт энэ анхны хөрөнгө оруулалтаа нөхсний дараагаас асуулт дараагийн хөрөнгө оруулалтыг та тухайн улс орнд нь татвар төлчөөд өөрийнхөө 66% авах ноогдлын ашгаасаа л хөрөнгө оруулж явуул шүү гэсэн юм. Ийм байдлаар дэлхийн нийтэд ойлгогддог зэрэг эдэлтэй. Тэгээд
Тэгээд энэ чинь одоо хоёр дахь удаага болж байгаа юм аа. 12 оны төсөв хилдэж яхад үр дээл асуудал яригдсан шүү дээ, тийм ээ. За тэгээд Монгол Улсын төрийн өмчийн 34% эзэмших гэж байгаа компани. За тийм учраас тэр санхүүгийн тайлан байл та нар авснуу гэдэг. Эрдэнтеич бас биднүүд үздэг юм аа, үздэг байхгүй төрийн өмчтэй учраас. Тэгсэн чинь байд үү, тийг гараад юуж байхгүй 2009 оныхон ч байхгүй 10 оныхон ч байхгүй. Сая асуух тул 10 оныхон тайлан аудитор аудит хийлгэж байгаа гэж ингэж ярьж байна лээ. Тэгээд хамгийн гол нь бол одоо тэр нөгөө 5 тэрбум доллар байх ёстой хөрөнгө оруулалт 6 тэрбум доллар болсон гэдэг багхгүй. Хөрөнгө оруулалт нэмэгдэх тусам бидний үйл шийдвэр. Уг нь бол яг одоо шударга юм хэлэхдээ Монголын оюуд толгойн баялаг эзэмшиж байгаа компани зүгээр шууд тэр компани олон улсын зах зээлд гарах хэрэгтэй. Тэгвэл босгосон хөрөнгөийнхөө 34% Монгол улсад 66% нөгөөтгч хэлэх хэрэгтэй байхгүй. Тэгтэл манай ашиглан лиценз аваад ганцаараа гарчаад тэгээд одоо жишээлбэл эротентод нөгөө аим хаа майнз гэж компанийнхаа 51% гэтэл 4 тэрбум доллар зарчиж байгаа. Томсч байгаа компани хувьд нэмэгдэж явах хэрэгтэй. Нэмэгдэж явах хэрэгтэй байхгүй. Тэгтэл тэр бол ерөөсөө олон улсын хөрөнгийн бирж дээр Монголын оюу толгойн ашиглалтын лицензийг эзэмшиж байгаа компанийн үнэлгээ хувьцаа эзэмшсэн тэр Монгол ямар ч хамааралгүй болцсон байна. Тэгээ энэ бол бид баахан хэлсэн баахан ярьсан асуудал юм байна. Тэгээд тэгээ энэ бол үнэхээр анхаарал татсан асуудал. Одоо шинэ улсын хурал бүрдээд энэ үед бол оюу толгойн гэрээнд өөрчлөлт оруулах шаардлагатай эхний хөрөнгө оруулалт явуулчлаа. Нөгөө талаас тэр хөрөнгө оруулалт үнэхээр сая долларын үнэтэй экскаваторыг 2 сая доллар гээд бичсэн байна уу? Тэн дээр нь гайхалтай одоо их сая их одоо татвар төлж байгаа нэг 20% татвар аваад сууж яхад өөрснөө л Монгол улсад төлөх ёстой татвараас 2 дахин илүү зардал гаргаад өөрөө л татвараас хасагдчих واخгүй тэр хэмжээнд. Тэгээд энэ бол их юм. Ер нь тэгээ энэ асуудалтай юм байгаа. 2007 онд 2.7 тэрбум гэж орж ирсэн 9 анхны хөрөнгө оруулалт. Лисонд хямралын үед бүх юм үн докторчгүй доошлцсон үед 5 тэрбум доллар гэж орж ирсэн шүү дээ, тийм. Яг хаа зүгээр том бүтээн байгуулж юм чинь тэгээ болох байлгүй зүгээр эцэст бол гэрээ байгуулах юм нь бол Монгол оюуд толгой байсан бол гэрээ байгуулсан дараа би зээл аваад байгаа чинь хүний хулцаа зээл аваад байгаа юм л асуудал юм байгаа. За байдлаа тань. Тэгээд ирэх их бол бас томоохон үүрэг хариуцлагууд ногдож байгаа. Эдийн засгийн талаас гэж ойлгож байгаа тийм ээ. Тийм. Ер нь бол энэ чиглэл хамгийн гол нь бол ажил хийх боломжтой ард түмэндээ боломж олгоё л гэдэг л ийм л асуудал байгаа. Тэгээд баялаг бүтээгчдэд дэмжий. Ер нь төр данхахаар тэр чигээрээ төрлөө хашуурч байна. Энд дээр бас анхаарах зүйл болсон байхаа л зөнгөж бодож байгаа. Тэгээ Арц намын ард түмнөөр хэлэлцүүлсэн Монгол хүн хөтлөмж гэсэн ингэж гарсан байгаа л гэж ингэж хэлэх байна да. За байна. За. За.